Солонгосын хамгийн үзэсгэлэнт хот Бусаны баруун дүүрэг. Шилдэг үзэсгэлэнт хот. Тав тухтай нийтийн тээвэр Кимхэ хотын буудлаас машинаар 30 минут, метрогоор 1 цаг. Тав тухтай нийтийн тээвэр Кимхэ онгоцны буудлаас машинаар 30 минут, метрогоор 1 цаг. Баруун дүүргийн анагаахын нэтворк Бусан их сургуулийн эмнэлэг. Олон улсын эмчилгээний төв. Гадаадуудад зориулсан тусгай үйлчилгээ, шуурхай эмчилгээ, шинжилгээ, хариу. Хүн бүрт тохирсон нэг цагийн үйлчилгээ. Хэвтэж эмчлүүлэх үед Европ хэв маягийн хоолоор үйлчлэх, мөн эд материалаар дутаахгүй байж таны тав тухыг хангана. Байнгын орчуулагч, 24 цагийн яралтай тусламжийн холбоо барих үйлчилгээ. Олон хэл дээрх веб сайт. Дотрын эхо дуран ашиглан уушгины элгэгийн нарийн шинжилгээ хийнэ. 2019 онд мянган тохиолдолд оношлогдсон уушгины талын эмгэг 80%. МОЗ микроскоп мэс засал. Арьсны эд эсийн согог дахин давтагдах магадлалыг багасгах боломжтой хорт хавдрын онцлог бүхий мэс заслын арга. Баруун дүүргийн анагаахын нэтворк Донга их сургуулийн эмнэлэг. Да Винчи робот мэс заслын төв нийт мэс заслын тоо 2000 хүрсэн. Эрүүл мэндийг дэмжих цогц төв. Дотор дуран болон эхог эмч өөрөөр шинжиж дүгнэлт гаргана. Эрүүл мэндийн шинжилгээний төв 3 хоногийн дотор англи хэл рүү орчуулсан шинжилгээний хариуг өгнө. Донга их сургуулийн эмнэлгийн тусгай корпус нийт 44 өрөө 3 корпус, их эмч, эмч нарын хамтын оншилгооны хөтөлбөр, 24 цагийн асаргаа сувилал, зочид буудлын хэмжээний интерьер. Олон улсын эмчилгээний төв, орчуулагч координатор, захиргааны ажлын туслалцаа, аялал жуулчлалын үйлчилгээ. Баруун дүүргийн анагаахын нэтворк, Баруун дүүргийн анагаахын нэтворк, Самюк Бусан эмнэлэг, нөхөн сэргээх эмчилгээний төв, мэс заслын бус робот эмчилгээ. ESWT экстра корпорын цочмог долгионы эмчилгээ. Ажил мэргэжлийн эмчилгээний тасаг, мэдрэлийн систем, өвчний улмаас бие доголдол үүсвэл эрүүл мэндийг дэмжих системийн аргаар хөгжлийн бэрхшээлээс урьдчилан сэргийлэх. Эрүүл мэндийн цогц үзлэгийн төв. Долоон шатлал тохиргоотой эрүүл мэндийн бүх талын хамтарсан шинжилгээний програм, тусгай VIP, VIP нэмэх, Prime, Noble, Noble 3 буудал, Royal 3 буудал. Цус судасны алжаал тайлах төв. ШЭС-ээр дамжуулан биеэс хаягдал болон хүнд металлыг гадагшлуулах. Бусан хотын төлөөлөл баруун дүүргийн аялахад сайхан газрууд. Сунду далайн эрэг Солонгосын анхны далайн эрэг дээрх улсын амралт алжаалын газар. Сунду далайн дээгүүрх кабель машин. Далайн эрэг дэх үзэсгэлэнт байгалыг нэг бүрчлэн харах боломжтой. Сунду Юнгүн гүүр далайн давалгаа хадан цохилт зэрэг бишрэм шүтмээр үзэсгэлэнт газар. Амнан парк нарсны ой дундуур үзэсгэлэнт байгалыг мэдрэх боломжтой газар. Дэшин парк Кипресийн ой Бусаны 3 сая иргэдийн амрах газар. Чонмасан баримлын парк урлагийн сайхан бүтээлүүдийг үзэх харах боломж. Түр оршиж байсан нийслэлийн дурсгалын танхим Солонгосын орчин үеийн түүхийн замнал. Невэнжонса ариун сум 1700 оноос хойших Солонгосын буддийн шашны түүх соёлыг хадгалсан газар. Эрүүл мэндийн үзлэгтэй холбоотой дорны анагаах ухааны эмнэлгийн аялал жуулчлал. Бусаны баруун дүүргийн эмчилгээ үйлчилгээ ба нэгэн зэрэг аялах боломж бүхий програм. Дэлхийд эмчилгээний өндөр зэрэглэлээрээ бахархах K Medical. K-Med-ийн төв болох Бусаны баруун дүүрэг. Ухаалаг эмчилгээ арчилгааны төв Бусаны баруун дүүрэг.